За. Улаан сайд ерөнхийд нь хариулчлаа. Тэгээ засгаас өргөн барьсан нь бол үндэсний орлогын газар гэж өргөн барьсан. Тэгтээ адилхан хэсэг дээр бол бид ярьж байгаад гайл татварын газар гэж ингэж өөрчилсөн. За. Тэгээд түрүүн яриад байна лээ. Гайлын хэрэгжүүлдэг үүрэг татварын газрын хэрэгжүүлэг үүрэгт бол ямар ч өөрчлөлт байхгүй, хуулийнхаа дагуу явна. Тийм учраас энэ дээр санаа зовох шаардлагагүй маа гэж ингэж хэлмээр байна. За. Тэгэхээр тэр ардалд татаж авахаар юу гэдэг юм. Манай энэ төсвийн банк орооны референтүүд маш сайн ажиллаад их ажил хийсэн байсан. Тэгээд бид бол нэгэнт гайл татварын газар гэж өөрчлөгдөж байгаа. Чиг үүргийн хувьд ямар ч өөрчлөлт байхгүй, байцаагчдын хувьд ямар ч өөрчлөлт байхгүй. За, гайлын ажилтнууд бол тусгай, төрийн тусгай агентлагийн ийм улсууд эннийхээ дагуу явна гэдэг. Энэ дээр ямар нэгэн өөрчлөлт байхгүй гэж хэлмээр байна. А хоёрт нь за, бид үгүй одоо хариулж дээ штэ. Энэ чинь бид нар чинь хүн чинь нэг хүнээс юм асуучаа сонсдог доо. А тэгээд ийм байдалтай байгаа. Тэгээд хамгийн гол нь бол бид мэдчихэж байгаа. Далд эдийн засаг 40% тав байна гэж биднүүд баахан ярьдаг. Тэгээд одоо энэ улсын хурл бол эдийн засгийн ил тод байдлын тухай хууль, нэмээ өртгийн албан татврын тухай хууль батарсан. Энэ нэмээ өртгийн албан татвар бол нэмээ өртгийн албан татвар төлж байгаа хэсэгт иргэд хяналт тавих юм маш сайн хуулийг бид баталсан шүү дээ. Иргэд 2% урамшуул өгдөг. За, эндээс бол бас татвар төлөлт нэмэгдэнэ гэж засгийн газар бол төсөөсөн юм байна лээ. За, дунд зэргийн хувьлураар тэр эдийн засгийн өсөлтийн тухайд бол засгийн газар бол өөр хувьлураар гаргаж оруулж ирлээ. Тэрийг улсын хурд дэмжлээ гэж ойлгож байна. За, тэр Дэлхийн банк олон улсын валютын сан ирээд байгаа өөр бас хувьлур юм шиг байгаа. Тэгээд дундын хувьлур гээд. Тэгэхээр энэ татварын өсөлт бол эдийн засгийн өсөлт гэхээсээ илүү 4.1 нөгөө талаа бол энэ бидний татварын шинтгэл хийсэн. Тийм учраас эдийн засгийн ил тод байдлын тухай хууль гаргасан. Өршөөлийн хууль утсан ч гэсэн гаргасан. Тийм учраас энэ талаасаа нэмэгдэх боломжтой гэж ингэж үзэж байгаа юм байлээ. Олон улсын байгууллага, янз янзын байгууллагын судалгаагаар судалгаа нэмэлт ярих бол бас чухал да. Ер нь 40% далд эдийн засгтай байна гэхдээ тэр чигээрээ ил тод болчихно гэж байхгүй бах. Нэмээ өртгийн албан татварын төлөлт бол маш сайжирна гэж. Ер нь тэгэд орлого хураах гэж ярьдаг. Аж ахуйн нэгжүүд бол ингээд өөрсдөө дансараа шилжүүлж дараас нь шалгадаг ийм асуудал. А мэдээллийн нэгдсэн байдал маш чухал байгаа. Өөрөөр гайл дээр төлж байгаа татвар за тэр гайлаар оруулж ирж байгаа гаргаж байгаа бараа бүтээгдэхүүнээ нэмээ өртөг гэж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн орлогын албан татвар гэдэг гардаг нэгдсэн мэдээлэл дүнсэлж нэгдсэн мэдээллийн сантай болох чинь хамгийн чухал байна шүү дээ. Ийм хуулийгч, ийм бодлогыч бас улсын хурл баталсан байгаа гэж ингэж хэлмээр байна. А ер нь бол Монгол улсад хулгай дээрэм хийсэн байгууллага төрж байж болохгүй. Тийм учраас энэ төрийн байгууллага энэ гайл татварын ерөнхий газар бол хуулийнхаа дагуу ажиллах байхаа, хулгай дээрэм хийхгүй байхаа гэж ингэж бол бодож байна. Хулгай дээрэм хийх юм бол хуулийн дагуу хариуцлага хүлээх ёстой гэж ингэж ойлгож байгаа.